Өрх яалаг зүрхч нэхөө буруу тийш өнхрөө дандаа намайг өгдгөө чамаг хиндэ хийлэх вэ. Хамгийн сүлд сонссон дуу. Могжоох хөө. Гэн бай амтлах юм. Бүрэн хялдаг зүрх чинь нэхөө. Буруу тийш өнхрөө. Хамгийн сүлд авсан зураг. Аа, юу? Нэг юм сахалтай фильтр өгдөн штий Instagram-ын. Тэрнээр нэг сахалтай юу гэж утсан нэр авсан байх юм аа. Өдөрт хамгийн их ашигладаг application. Instagram, Facebook. Андуурч ирсэн хамгийн хөгжилтэй чат нь юу байсан бэ? Аа, өрөө аав гэж нэг амар орж ирж байсан. Одоо 2-3 жилийн өмнө өрөө аав чи ч одоо яасан юу өстой ямар удаан хүлээлгдэв юм бэ? Чи одоо өөрийгөө өстой их ингэж чамаг өстой хоол цагдаагийнхан чи өвш өвш гайхал бүр нэг юм хөгшөө ах ямар сонирхгүй ах бүр тэгээ сандраад би ч одоо нэр мөгзэлчлүүч гэж одоо тэг андуурсан байсан юм аа. YouTube хагтлаа гэвэл хамгийн сүүлд ямар видео үзэх вэ? Avengers-ийн Making-ийг үзэх байсан. А кино бүтгүүл явцсан юм тийм үү тийм яг тэр ингээ станд ингээ дэлгэлийн үйл явцсан юм мэрэгчлээг ойрхон л юм үү тийм би юу юм тийм юм амар хоббитай эмхтэй хүмүүсээс танд гаргаж ирсэн мэдрэмжгүй үйлдэл тийм нэг дэйтлэр хаал идчихсэн юм аа нөгөө охин маань бүр ингээ надаас илүү ихтэй л гэдэг бол бүр ингээ дуургаа сороол би болохоор ингээ жоо дэйтлэт билсэн ингээ бас нэг ингээ даруухан ингээ юм идчихэж шүү дээ тэгэл гэсэн чи нөгөө охин бүр ингээ сороол тийм дийчихсэн нэг жоохон тийм санаг Одоо тэр ихэнтэйгээ холбоотой байдаг уу? Үгүй. Амгүй ч яах вэ? Шээ. Шээ. За тэгвэл эмгэгтэй хүмүүсээс гаргаж ирсэн үйлдэл тэр юм байна. Өөрөө эмгэгтэй хүнд нэг тийм мэдрэмжгүй үйлдэл гаргаж ирсэн. За би жоохон мэдрэмжгүй үйлдэл хийчихв үдээ. Яах гэж ингэв гэж боддогдсон шүү дээ. Тий. Тий. Гаргаж ирсэн баха. 10 жил дээ юм байна. Я бас яг нэг охинтэй ингээл дүмээс танилцал уулзаад ингэж явах юм. Мөнгө байдгүй. Тэгээ юм захиалах гэсэн чинь ингээл Ялчгүй өнөөдөр уулзахгүй л өөрөөр уулзах боломжгүй. Тэр өдөр мөнгөгүй байж таарчаад. Тэгээ нэг кафе ороо байсан. Цайны л мөнгө хурж илүү яаж л. Тэгээд гиснээ авчин цагч нөө байсан. Цагч хоёр ус авчих. Тэгээд юу нэг анхны эртээгээ хитцээ очсон байт юм би. Сайн айл хүжээ гэсэн одоо 10 жил хэл мэдээж тэндээс урагшаа гаж тарах гэдэг юм уу? Тийм 10 жил. 10 жилтэй. Хин нэгний хараагүй байхад самдан ямар тэнэг үйлдэлүүд хийжсэн бай. Ер нь тий хөнгөө хүн хараагүй усан дор жогт бол тэнэг чиг гэж бүжиглэн утсан дээр дуу мөд тавьчихс тоо дуулж муулна. Цаг хугацааг ухрааж болдог бол аль үе рүүгээ очих байсан бэ? Очоод юуг өөрчлөх вэ? 6 дугаар ангидаа нэг эмээгэр нэг дуу ахуулчихсан юм. 7 дугаар ангидаа. Тэгээд тэр дугааг л авахгүй байх байсан баг. Яа тэр одоо яг нүвдэн дээр үүдэг амар том сорим маань тэр дугуунаас олж үсчихсэн. Тэгээ шаналган барим байж жимигрээд угаа ахвалчаа. Тэгэл оройн нөлөө маргааш нэстэй аамир уулаал гэртээ орж ирсэн санд. Одоо энэ нэг тийм дууны сэр бит. Тэр дууг л авахгүй байхс. За амьдрлийн тал дээр бол яг ийм байж болж байна те. Тэгвэл хайр дурлалын тал дээр сандаа аль үрүүгээ буцаж за тэр өхнөөс би салдаг буруу гэж те. Эсвэл тэрнтэй би байжлах байсан юм гэх юм байж штэ юу нэгтэй үнд те. Дөрөвдөөр ингэрэг уцнаа. Йоо бүр арай ихтүү. 4-р ангидаа нэг охин захиавч вэ? Хамгийн анхны захиа. Тэгээ тэр захиаг л бичихгүй байх байсан. Би шууд тэр нэг буцаал юугаа харандаага хуглаал ихсэн бах. Яг тэр захиаг бичээл маргааш ингээл амар романтик царайлал ингээл тэтрийнхэн завсар хийгээл. Ингээл нэрээ хэлэхгүйгээр ингээл өдөр болгоо нууцаар захиа өгөөл нөгөө охин нь ингээл өөртөө тийм кино шиг дасгнаа ухааны бодцээс ахгүй. Тэгээд гисэн чинь маргааш нь очиод тэтрийнхэн завсар хийсэн чинь ангийнхан 3-4 охин шууд манай ангийн охин шүү дээ. 3-4 охин харчингууда шууд дуудаж оруулж ирэл чи дэвтрийн завсар ингээд сандаа захиа хийсэн тэрийг одоо нээж үзээ бүгд дээр уншиж гиснэ дөрүүлээ цуг сууж уншаал тэрнээс өш тэр охин дээр хайрцаг байдаг юм аа нэг хайр дурлалтай эмгэгтэй хүнтэй холбоотой асуултууд явахгүй ингээд дандаа ингээд жоох үргөө буцаад байдаг тийм 2-оос 10 жил одоо бүр 4-р ангироо очичихлоо бүр өстөн тэр охин одоо мэдээж магадгүй айгүй хөөрхөн болсон баг тийм баха Тэгээ бас хараагүй амир уу. Харж ивэл нэг минь дүргий те. За харж ивэл тэгээ мэдж байгаа юм л гээ. Хэрв та нэг жилийн хугацаанд амьгүй объект болох шаардлага гарвал ямар объект болох вэ? Онгоц болох байсан юм байна. Яа нэг тийм салхиш сөрөөл ингээл дэлхийн бүх орнуудаар тойрол нисээл.
Юус ингээл газардахгүй. Тэгвэл амгц нь одоо нөгөө нэг хөөхгүй зогсон байдалтай үед. Зогсон байх. Шилждэг болчих ёйлэр гэсэн шүү. Маа амгцаас болоо би тэгвэл галтэрэг болоё гэж шилждэг ч юм уу те. Тэгвэл одоо ингээл ямар ч нэг олон хүн цуглдаг талбайд нэг тийм том хөшөөл болох байсан баг ингээл. Ажиглал те ингээд хүмүүсийн зан арын шин характер тийм судалгааны тал руу гал явах гэсэн. Яг хүмүүсийг илүү тийм ийм хүмүүс ийм байд юм байна ч гэдэг юм уу ингээд дүр судлах байсан баг. Тэр нь бас илүү надад сонирхолтой. Дүр судлах гэх юм бол ямарваа нэгэн тайз эсвэл тайзны арт л ч юм уу. Тийм бас тайзны арт байлгой. Тайзны арт яг ингээд амьдрал өрнөл бүжгэнжийдэг. Хэрэг та яг одоогийн оюун ухаантайгаа 5 настай үедээ очивол юу хийх байсан бэ? За нэг дөрөвдүгээр ангиас чинь бүр доошлоод 5 настай очилаа. 5 настай үе өгөн одоо ярих баг. 5 настай үе рүү очилоо. Яа, вист бүжгэнүүлэх байсан баха. Би бол жигкен цэцэрлэгтэй хорыг утгах нь хэрвээ 5 настай очих юм бол шууд нэг цэцэрлэгч ингээд өдрийн хоол юу мөн чи ингээд юутай ойд ирдэ штэ ингээд боомон ингээд төмпөнтэй орж ирэл тавьчихдаг. Тэгээ хоол болох хүртэл хүлээлгэж байгаа л өгдөг. Тэр үед жигкен багш нарын үдийг хариулж байгаа л тэндээс боо порцог шуугаад майтгүй. Сайн хүн дээ. Тэгээ хоол дэрэстэ жигкен хорыг утгах штэ. Хэрэг та ресторанны ахлах тоогоч байсан бол дургуун үндэ ямар хоол хийж өгөх байсан бэ? Хамгийн харшилтай хоол нь өгөх байсан баг. Хамгийн дургуун үндэ хандаж хэлэх үг. За тийм. Хайртай шүү. Ер нь ингээд олонний танил болоод ирэх тусам дургуун нь ер нь ихсдэм үү? Эсвэл байхгүй байж байгаа гарч ирдэм үү? Эсвэл дургуун хүмүүс нь дуртай болж эхэлдэм үү? Ер нь тийм мэдрэгдэж байгаа зүйл өөрт нь байна уу? Оо тэгэл тий янз янз л байд нь шүү дээ. Тэгэл нэг тийм амар ингээд хүмүүсийн дургу ингээл тийм характер гардаг ч юм уу ингээл над дургу байв би нэг тоод учт тийм юм би өөрөө яг ингээл хийх ёстой юм аа хийгээл ингээл явж ивэл одоо юу гэдэг завгүй байхад завтай хүмүүс нэг юм уулд гэдэг шиг нэг тийм амир тоод юм аа хийгээл ер нь л нэг таахгүй тэгээл өрчихдөг өөрийгөө стресстүүлэхгүй гэсэн тийм угаасаа яг ингээл л ах нэг зав зайч байх алдартнуудаас хинтээ хамтарч уран бүтээл гаргахыг хүсдэг вэ Мартин Скорсестэй ажиллаж үзэх хэстэй. Найруулагч. Тэр хүний кино тоглож үзэхийг амар хүсдэг. Яг юм зөв детектив акшн. Хэрв өөрийнхөө төгс өдрийг бүтээгэвэл одоо мөнгө орон зайст юунч баримжаалагдахгүй. Тийм. Хэрвээ гэх юм бол би Парист Парисын замгаар. Тийм, Парис Эвлийн замгаар ингээд Никол Кейдентэй нэг өдөр болцох байсан байна. Никол Кейдент нь баяж байна. Эсрэг хүснэхээ би дорох боломж олдвол хамгийн түрүүнд юу хийх вэ? Момоор. За момоор та. Гэл би бэрвэн бэрхваха. Бэрэлэ. Зүгээр бэрэлэ тий. Мөөл бэрэлэ. Өөрөө чинь тухай хэлж чадах шидэт бөмбөлөг байна. Самдан гэдэг үн. Одоо өнгөрсөн үеийн, одоо үеийн, ирээдүйн үеийн зүгээр чинь бүх юмыг хэлж чаддаг шидэт бөмбөлөг. Юу гэж асуух вэ? Өөрөөсөө тэр бөмбөлгнөөс асуух гэжтэй. Ганцхан асуулт юм л. Би яг зорьсон зорилготой хүрч чадахгүй л гэж асуусан байна. Тэгвэл нэг өдрийн туршид үл үзэгдэгч болох боломж асуувал. Энэ нь Harry Potter-ийн алгалт нэг үр гэдэг нь шүү дээ. Би яг тэрийн амир мөрөд үзсэн бохгүй жоох мохтой. Тэгээ яг нэг охины шүүгэнд өндөрчөнгөө байх байсан байх гэж боддөг юм шүү дээ. Яг нөмөргөний өмчлөл харагдахгүй гэж жоох тийм сайко юу. Манай юу нэг ямар ч асуултыг нэг эмгэгтэй өнрүүлдэг холбочтой. Тийм ээ. Эмгэгтэй өрийн шүүгээр орно. Хайрын мессеж юу? Орлохын мессеж юу? Орлого. Орлохын мессеж. Хайрын мессеж аваад залхацсан уу? Үгүй яах. Хэрийг өгдөс сэтжин юу? Үгүй тэгэл ингээл амар хөрх хөрхүүд ирнэ шүү дээ. Тэгэл тав настай ингээл манай дүү ингээл таныг ингээл санаад орон удаж чадахгүй байх гинэ гэл нөгөөх нь аваг яг тэр киноны дүрээр бодцсон ингээл билгүн ахаа гэл тийм амар хөрхөрх юм үү А тийм нэг хайртай шүү гэ тэ тий 5 настайгаас 50 нас хүртэл ер нь өөлгөр дүүрэл болоод эхэлсэн байна гэсэн үг Тэгэхээр ер нь өөрийгөө хэрэг цэгнэж эхэлж байна Амар их тийм цэгнэх хэрэгтэй юм шиг санагддаг шүү угаасаа зүг байх хэрэгтэй зүг харагдах хэрэгтэй Тэгтээ бүр ингээд өөрийгөө бүр ингээд өөрчлөлт байхыг хүсдэг үү? Тэгээд байгаагаар нь бас ингээд байхыг хүсдэг. Байгаагаараа. Хайрын мессеж нэгтгсэн тэ. Орлого. Аа тий, орлогын мессеж нэгтгэ. Танд дурлах ганцхан шалтгаан. Нийт ч юм болов. Эсвэл нийт юм. Амар тийм фан хий ч юм бол. Би өөрийг тийм нийт ч гэж боддог байхгүй. Тэгэл амар тийм хурдан хүмүүстэй амар гоё
татанцчдаг. За нийтч замтай. За тэгвэл дээрэс нь дахиад нэг шалтгаан биш тарах гэдэг нь дург булдам хэсэгч байд юм уу те? Аа. За миний уруул юм те. Миний уруулсанд болตก таач юм. Бараг ингээд үнсэлцүүл энэ хөө бат гэдэг ч юм уу. Юу ч юм. Зүгээр юу нөө энийгэр амар тийм нудандуулах л гэдэг юм те. Миний инээд л гэж бодож таа. Таксинаас мөрж исэн үү? Таксинаас мөрж исэн. За тэгээ яаж мөрсөн бэ? За ич ата яг юу шүдэ тэлтэй гэсэн 10 жилтэй найзуудтайгаа яг зуны амралтаар барьны найзуудтайгаа тий одоо манай барьны найзууд үгүй бол нэг тэлжсэн да тий өдөржингөө яачлаа гадуурл димит хийжсэн мэх 10 жилтэй тэгж хагаад бүүнөр ингээд бүр шүн болсон тэгээд унааны мөнгөгүй нөө унааны мөнгөө байлгаж исэн мөнгөөр ам цангууд бүүнөр уух юм аваацаа тэгээд харигчсэн хэвчлээ. Яг ингээ алхаа явжсэн. Тэгжсэн нэг гэнт ингээ найзууд донд нэг муу юм сэтг гар өгдөн штэ. Яа тэгсэн чинь мань хүн гэнт тэгээ такси яваа. Найз нь даа юм аа гэлт. Төх. Тэгэл чи мөнгөтэй байсан юм уу гэлсэн чи за зүгээр барэ мэрэг. Тэгээ такси суугаад очиод буухын даван дээр чихэн чимж амж. Гар шуудгүй шуудгүй. Тэгээ л ингээ сандраал тэгээ зүлт бал гэл ихний хүн машинаас гүгээл араас нь зүгээр пэр гэл үс. Тэгээ тэр яг цайлвал хойноос орилол хөдөлтөжсэн да. Фракц донд ингээд олон найзууд донд нэг хөвгөлтэй, нэг бүтлгүй, нэг худалч гэх мэт зүйл байдаг. Өөрөө яг ямар тодтолтой байв? Би одоо нөө юу юм да. Хөвгөлтэй хөө. Яг манай найзууд донд нэг хөвгөлтэй байгаа. Тэнгүүд би одоо яг тэрний доор хөвгөлтэй хүн. Арай нэг. Тэрнийг байхгүй өөрөө нөхчдөг. Амьдралдаа орж исэн хамгийн эвгүй байдал. Автобусны дотор яг миний хажууд бас яг охин сууцсан. Тэгээд бас л охин байна. Тийм тийм юм уу тохиолдсон. Тэгээд яг ингэ сууцсан байж байгаа. Тэгээд биш нэг чим бодог үзсэн чинь гизгийг үүрхээд. Тэгээд яг ингэ унгах гал байдсан чинь ингээл нөөдгө барьж байгаа шүү. За хүмүүс байгаа шүү. Хажууд яг яаж байгаа тийм миний охин сууцсан байсан. 10 жил дэж шүү. Тэгээд ингэ гүрийгээл ингэ бүр нилэн гүрийсэн. Тэгэд тэгж байгаа л яг ингэ буух тохиол босготол байхгүй байсан. Тэгээл нөгөө хөч амар сонь зарил би бүр царай гэж харж утгагүй тэгээл эх үрээ гэл автобусны юм хэр их дурлж исэн бэ? Аа ингээ хараал ямар хөөрх хөн бай. Тий. Байсан байсаа. Яа тэрнтэйгээ холбоо тогтоочихсон удаа байгаад. Үгүй холбоо тогтоочихсон өстой байх. Араас нь чи дугаараа өгчөөч аа гэж байгаа. Зүгээр харахаас ш тэгж чадахгүй юм би л би өстой тэгээ. А тэгвэл октод өөрийг хэр тэмжин гадуур явж явахт нүүж тэгэл. Найзэрлэлд авчаач яаж гэдэг юм бэ? Одоо фейсэр бол мэдээж мэдчил аваа. Тийм, гадуурч нэг тийм нэг хаяад байх тийм байна. Наа синтчих. Тэгээ тэр үед нь юу гээ? Оо заа заа гэхэл авчих. Тэгэл гоо энийг л тэгэл өнгөрөн ш. Нөгөө хүмүүс ч гэсэн яг тэгэл нэг хальт хэлэл өнгөрөн. Энийг л яг найзууд найзуудтайгаа явж байгаа. Зүгээр нүдэрээ контакт үсгээл өнгөрчдөг гэсэн. Тийм зүгээр ингээ хальт энийг л бантаал өнгөрчих юм шиг. Хамгийн дуртай бүжгийн хөдөлгөө. Хамгийн дуртай бүжгийн хөдөлгөө нөө А юу нуралтанд амьдрах тест аа. Таны баян гайлдаг дуу чинь юу вэ? Бүрх яалаг зүрх чинь нэхөө. Боруу тийш өнхрөө. Дандаа намайг өгөө. Чамаа хиндэн хийлэх вэ? Гэнг бэйм өгчөх үү гэж байна. Тэгвэл өнөөдөр санданд яг эротик киноны гол дүр болох санал ирлээ. Аа одоохондоо бол чадахгүй хаа. Тим киноны санал ирж ирсэн үү? Үгүй. Ирж байгаагүй. Ер нь киноны саналуудаас буцаж исэн тохиолдол байгаа юу? Бага. Өөр юмтай ингээд давхцаж байгаа тийм юм байсан. Эротик киноны санал одоохондоо хүлээж авахгүй гэсэн үү, тий? Тий. Тэгтээ мэдхгүй чадахгүй байна. Хамтран тоглох хүнээс шалтгаалах гэдэг нь үү? Үгүй эгүү. Би өөрөө яг хүн хүнийхээ хүрд жүжигчин болох ч байгаа хүнийхээ болчих гэдэг юм. Жүжигчин хин хувирах шаардлагатай байдیں۔ Дүр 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 болгонд тэрийг самдаа яг юу гэж ойлгох вэ? Тэгээ хэрвээ надад тэр найруулагч итгээд нэг дүрийг энийг чаднаа гэд намайг ингээд тэнцүүлээд авцсан тохиолдолд би тэр дүрийг гаргахын тулд өөрөөсөө гарч чадах бүхэл зүйлээ гаргахыг хичээ. Тэгвэл эротик дүр чамайг чаднаа гэд тэр найруулагч авчлаа. Тэгвэл тэгэл чадахын тулд байх бол та. Чи ямар зүг юм бэ? Самдан орнгос чи хэд хэдэн асуултууд маа яло цагийн мен дээр ирсэн. Аа. Фэн уулзалт хийх үү гэсэн мэс. За одоохондоо тэгж хийхгүй хаа. Яг тийм тий. Арай болоог байна гэдэг шиг. Нөгөө байрны ингээд нэг дээд давхруудаас ингээд юм шийддэг штеп хүмүүс рүү. Үндэг шийдэн, ус шийдэн тийм.
тийм үйлдэл хийжсэн нь. Хийжсэн. Юу шидчихсэн бэ? Юу? Ус галуруутанд хийж агаад шидчихсэн. Яг хүний дээр босно. Үгүй хүний дээр буугаа, хүний урд буугаад орилоо. Тэгээд би доош нь нуугаад бараг 10 минут хийж суусан. Одоо энэ хүү бичлэгийг ингээд өөрөө ч нөгөө пен уцалт ихүү гэсэн пен үч үзэж байгаа. Тэгээд тэдэртэй хандаад нэг гоё үг хэлвэл. За тэгээд утгагүй хийх واخа. Гэтэл энэ пен уцалт мац гэж байна. Ёстой болж үзэв нэ. Тийм. Цагт дээр хуваараа гуужиж зүгээр нэг зураг авахгүй чи гэвэл болох юм уу юу? Болно шүү дээ, болно. Тэр бол зөте welcome. Welcome. Зураг авахгүй чи гэсэн чи тэгээд энэ ч харчаа яваад өгөхгүй те. Гүү шүү дээ. Аа. Тим юм дээр бол зөте зүгээр. Нэлттэй. Нэлттэй. Угаасаа нэлттэй юм нийт чин те. Тэ. За энэ одоо манай хамгийн сүүлийн асуулт. За. Асуулт хэсэл юу юм хүсэлт гэсэн үг. Яг одоо энэ дугаараас эхлээд ерөнхийдөө челленж болоод явж байгаа. Тэгэл орсон үнэн дараагийнхаа үнийг өрж оролцуулдаг байна. За. А тэрийг ихтэй дараа нь одоо ингээд бодож байгаа. За тэр гэхгүй шууд залхаал. Найз нэг ийм ийм хүүхэдэлд орсон байна. Найзтай туслах энэ төвлөлт орохгүй бол нэрэкэн зогсохгүй гэдэг гэхтээ. За. Хин рүү залхаа гэж бодож байна. За би кино судра дээр цуг тоосон бэгийгээд найз руугаа залхая да гэж бодож байна. Бодож байна. Заггүй. За, сайн уу? За, юу байна? За, тайван сайхан. За. А би юу яаж наа? Найз нэг нэвтрүүлэгт орж байна уу? Аа. Йоло цагийн миний ингээ хөвжөлтэй 21 асуулт гэх нэвтрүүлэгт ороод. Тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор юм дараагийн хүнээ ингэж дуудаж оруулд юм чаленж юм байна. Тэгээд би чамааг орооч ээ гэж дуудаж байгаа. Гэхдээ а хэрвээ чи ингэ зөвшөөрөх юм бол дараагийн дугаарт одоо чи энэ асуултанд хариулаад ингэ оролцоно гэсэн үг хэвчихгүй. А өөрөө очиод байна. Тий. А чи одоо орж байгаа мó? Тий, би яг одоо орж байна. Одоо тий хамгийн сүүлийн даалгавраа би илүүлж байна. Чи тэгээд амжилттай болгож өгөөч ээ. А одоо кино сонсож байгаа мó? Аха, одоо ингэ чамд сонсож байна. А. Яа. Окей. Окей, за. За, зөвшөөрлөө. За, маш их баярлаа. За, баярлаа. Тэгээд бүгд та нарт гисэн өслийн амжилт хүсье. Тэгээд бүгдээрээ ирүүлээж маска зүүж коронавирусээс хамтаа тэмцгээе.